Энэ бол болчихгүй. Яг л энэ баг юу хийх юм бэ? Шигшээ баг сэтгэл хэлчихгүй. Бидний өмнө эсвэл дараа хийх юм байна. Бид нар хурц салаа суучихдаг юм даа. Яг л болчихгүй. Үнсээ юм байна. Хангалттай тийм их сайн биш. Яг бид нар зүгээр ингэж зогсож байгаа бол яг гар дээр нь болохгүй бол би тэгсэн. Ийм хамгаас гэж юу юм бэ? Яг хоёр юм гур болчихсан.